эмгтэн хүн болгоно л өөр гэсэн өөрийн гэсэн юм амслахтай, өөрийн гэсэн гоо үзэсгэлэнтэй юм дотор нь байдаг нэг эрдэнэс байдаг юм шиг. Манай киноноос миний дүрээс яг тэр зүйлүүдийг олж харах гэж найдаж байна. Яг зохиол уншихад л дотордтай айгүй хэцүү болсон л доо яг. Залуу юм чи тэгээд яг тийм бүгд хийчихээ л гэсэн шүү дээ. Дээш оффлайн. 6-р айм сцен 3-1. Чи дооны нэрлэлч юм уу түрээч юм? Намаг отхон шир гэдэг. Ер нь бол оги гэж дууддаг байгаа. Шигэдэг гэдэг. Миний дүр болохоор анх нөө цохолоо уушчихад жоохон эвгүй санагдчихсан аахгүй. Тэгээд жоохон эмхтэй хүм болгонд л тулгардаг асуудал юм шиг санагдаад. Тэгээд энэ кино ер нь бол үзэгчдэд маань тэр яг эмэгтэй хүний яг нандин чанар яг дотоод сэтгэл зүйн яг үнэхээр тийм эмзэг байдаг те а гихчиг бас яг ингээ буруу хазаавал бас те тэгэхээр ингээ хазаахад ингээ ер нь бол айгүй эмзэг тийм те ингээ гарн дээр ингээ тавиад те ингээ баг бутарчаар нэг эмзэг эмэгтэй хүн чинь баг тийм байдэн шүү гэдэг бас ингээ ойлгоосаа тэгээд бас гоо цэглэн гэдэг зүйлийг бас мэдрээсээ те Яг өмнө энэс өмнө нэг кинонд тоглочихсоггүй нэг агтай кино. Тэнд болохоор юм яриа байхгүй болохоор гайгүй явцсан. Тэгээд 10 ингтер яана чадхалоо гэдэг амар айжсэн л таах. Тэгэл яваал хамт олон амар гоё ингээд vibe амар гоё исэн. Тэгээд энэ үрцэн тэр бие шууд сул тавиал бүх юм ингээд тэгэл чадцсан. Кино юм чинь мэдээж ихнес хэлсэн байхгүй шүү дээ. Яг зохиол уншсны яг тэр дурсамж айгүй гэхээсээ за окей. Би энэ дүрийг ер нь бол гарахад хангалттай сэтгэл зүйтэй юм байна гэд тэр дурсамж маань аягүй гоё. Тэг яг зохиол уншаал. За цаашаа гоё намх юм заяа. Тулаа хэвээр. Зарим тохиолдолд нөгөө нэг шүн нойргүй мэргүй ингээд ажиллаж явах үед амар ядарч байгаа ч гэсэн зүгээр л яг кино тоглож байгаа гэж бодохоор л юм цоглог байгаа зү. Тэгээ манай багийнхаа дээр бүгдээрээ амар ядарч байгаа ч гэсэн бүгд л ингээл хөвтөл унтчихдаг гэсэн шүү дээ. Тэр мөр нь амар л амар хичээл зүтгэл орсон. Би яг өмнө нь яг бодож байсан яг тэмэрхүү эрсдэлтэй тий тэгсэн мөртлөө юм сонирхолтой. Ер нь тийм зүйл бас өөрөө сорё гэж бодож байсан. Тэгээд Манай оргил медиагийн санал тахад бас жоохон сандарч байсан боловч тэгээд даваад гарч ийн гэдэг бол миний хувьд айгүй гоё. Одоо миний энэ тагласан 10 ангитай кинон дээр сэтгэл зүйн дүр бас байдаг. Тэгээд тэр талаас би ингээд нэг өөр болол нэг сэтгэл зүй жоохон докторгүй тэрийг яаж эмчилж байгаа талаар тэгээд цаашаа сайн үздэгээрээ. Тэр дотор байгаа өвөлмж тэр харилцаануудын яриаг бас сонсоод мессеж аваасаа гэсэн үгнээс бас ойлгоосай хамгийн гол нь эргээр ойлгоосай гэж би хүсэж байгаа.